큰 삼복을 씌웠었다 대위. 자, 약간 숙소했듯이 내 기특해 이 맛소지. 자, 비니 다일부르 타고가. 자, 니 두고 있는 약간 이노 못내 달라로 또 야무나서 해질리 기타가 나서 미트 기타가 막. 그때 저거 어려 걸었다 다르게 임진 대. 그 못 빌트득 우수득이 나도 들. 늘어 그 아임기 어디로 또 갔다 왔으면 이제 이렇게 된 게 질리겠다. 이들은 야무 хяналт тавьж чаддсан юм уу? Тэгээ эрэгтэд бол тэр мод билт хэрхэн олдохгүй байна. Тийм учраас хай нэг хулгай хийдэг, тэгээ баригддаг. А эрхийн болохоор зэрэг аймгийн одоо нөлөө өгөх усуд гарт авсан байна гэдэг нэг ийм гомдол яриад байгаа юм. Хоёрдугаарт энэ шонкор хагал хоёр байна л та. Уу энийг одоо энэ яхаа тэр хагалыг бол одоо хөгшөрсөн нөгөө эвэрнийх нь үеийг тоолж хагаад ингээд зөвшөөрөл өгдөг энэ гэдэг. Уу энэ энэ үнийн нэмж болдго юм. Одоо энэ 20 сая доллар нэг аргалыг одоо нэг ийм л юм байгаа ш транс хэсгээтэй. Өөрөөс чинь 20 сая доллараар өгж авчихад нөгөө зөвшөөрөл хитээр өгдгийг та өөрөө мэдчихсэн ш. Тэгээд тэрийг яамны сайттай холбож ярддаг ш. Ахуулыг бол яамны сайттай л буулгадаг ш. Зөвшөөрөл өгсөн хүмүүс чинь цааш нь өндөр өндөр тамал цараад байна. Энийг одоо төрөөс энэ үнийн нэмчмэр санагдаад байна. Миний хувьд бол 20 бол бага байна. Зөв харгалын хувьд шонгороос одоо нэмчмэр байгаа шүү дээ. Арабынд одоо өндөр үнэтэй өгөлт өгөх гэж байгаа юм бол тэрийг одоо ямар олон улсын юунаас үнийн хянаа зохицуулаад үнэтэй өнө төр гитгүүл юм бол үнийн л өндөр болгоод өгч шүү дээ. Тэгээд тоог нь багасгаад үнийн өндөр болгочих тер би наадах чинь зохицуулах болов уу гэж бодоод байгаа юм. Тэгээд хажуугаар энэ шонгорон дээр чинь хулгай их байна л. Шонхрын хулгай их байх. Зөвшөөрлөөс гадна. Энд дээр нэг хяналттай сайжруулчмаар юм шиг санагтаад байдаг. За энэ хамтанд холбоот бас нэг энэ алтан тавх гэж нэг сайхан нэг шал ондоо өрстэй ийм тарах ус. Одоо энэ тарах юм байна юу байхгүй. Нөгөө тарганы тоотлогыг нэмэгдүүлэх зорилгоор 20 тавьсан. Одоо ер нь тарганы тоотлого ер нь хід болж байна. Ялангуяа энэ буутхан бол гайг болчиход байгаа шүү дээ. Каливарддаг нь бол гайг болчиход байгаа. Хүүхдүүд энэ өрөс тавьж одоо энэ даргаг ерөөс маш их хэрэг гэж байна. Энийг одоо юм яаж тэмцэж байна? За тэр нөгөө нэг баг гоочны цагдаатай болно гэсэн тэр одоо ер нь жоохон ямар шатндаа явдгийг одоо энэ хуйлаар ор зохицуулдаг уу? Яг уу одоо энэ малын болгоод тэмцэх тасаг гэдээ тустаа цагдаагийн байгууллага бүр тусгаад тасаг байна шүү дээ. Тэгэхээр байгаль орчны хамгаалах юм тасаг одоо цагдаатай ярьж юм байгуулах арга юм юу байдг юм болоо гэж. За дараагийн нэг юм энэ юундээ тавны доор нь өсөж байгаа юу гэж. За тавны энэ бугцооны асуудал гэж байгаа. Энэ одоо ер нь нөгөө нэг 20 тавьснаас хойш хэр өсөж ийнэ одоо. Нөгөө өсөлт нь. За галц өсөхийн хөл ярагдаад ингээд явж байгаа. Энэ дээр манай байгаль орчны яам ямар санал оруулсан бэ? За дөрөвд баяр гэж хэлцлээд ерөөгийн хөл төрөлцсөн хөл одоо эрт 7 хоногоос орж ирнэ гэж байна. Энэ дээр оруулах юм яамнаас юм бий дээ. Эн дээр нэг анхаарч хэ гэж. За энэ телевизээр нэг анчин нэвтрүүлэг гэдэг нэг юм явах юм аа. Тэр одоо ер нь хүүхэд жоохтой телевиз харахад маш хүнд байна. Тэрийг ер нь болиулвал яасан юм бэ гэж нэг юм санал байна. Консорсет. Энэ мод бэлтгэлийн асуудлыг одоо яг хяналт тавьна ярина гэдгийг нөлөө өгөх юм улсууд хяналт тавьна гэдэг үл өстэй мэдэхгүй юм байна. Энэ одоо мод бэлтгэлийн ингэдэг орон нутгаас нь нөгөө мод бэлтгэлийн байгууллагуудад шаардлагатай бичиг баримт зөвшөөрлүүд аваад тэгээд орон газар дээр мэрэгжлийн хувьд тэр бүхний шалгаад тэгээд орон газрынхан маань бүх тэр шаардлагуудыг хангасан байна гэх орон нутгаас зөвшөөрөл авсан байвал тэгэл олгохоос өөр аргагүй дээ. Тэгэхээр одоо тэр утгаараа бол орон нутгийнхан зөв өөрийнхөө өндөгөө бос тунд өгдөг юм болов уу гэж одоо би таны үг тэгж ойлголоо. Тэрнээс бол би бол энийг хянахт ямар ч арга байхгүй. За хурд нь шавар харлын үнийг нэмж өгөөч. Уг нь аминд нэмэл яваад байгаа. Шинэ шонхорч одоо 8000-аас энэ миний үед 10 болгоод 12000 болгочих явьж байгаа шүү дээ одоо. Тий. Зөв нөө аа. Тий. Одоо тэгэхээр нэг хэсэг нь буруу гэж ингээ хэлдэг байхгүй. Нэмэх нь буруу гэж. Хаалч нь бол одоо ингээ 20000 алтайх нь 20000 говийнх нь 10000 гэж явьж байгаа. Тэгэх зүгээр энэнийг энэ үн бол 20000-ийг одоо яг хэд болох вэ гэдэг бол бас их нарийн судалгаа хэрэгтэй юм шиг байна. Яагаад тэгэхээр энэний чинь ард цаашаа бодож зарж байгаа нь бол энэ биржээр аваачаа зарчдаг шүү дээ.
Тэгээд дунд нь хага мөнгөөр нь тэр нөгөө жуулчдын чинь аюулгүй ажиллагаагийн хоолунд тэгээд нөгөө амчин манчин тэр отгоо ажиллаулдаг нэ тэр юм өгөөд тэгээд нөгөөд хүмүүс нь амдирдаг юм шиг байна. А бирж дээр бол ер нь нэг 50,000 орчмоор зарцдаг юм шиг байна. Нэг анга 50,000 орчмоор. За энэ дунд одоо нэг сайд мэд юм аваад байгаа юм байхгүй. Одоо бол би юу гэхээр харин ч бүр дуудлага бодлоотойд зарим нь оруулаа. Гүү эн тэдний хатад та дуудаж мөнгө болно. Би нөгөө хуйл дээрээ дуудлах худалдаа өгье гэж бодод. Хуучин бол 50-60 байгууллага, бараг 100 хэдэн байгууллагын хуваар ирээл 50-60 нь өгдөг байсан юм. А би бол ерөөсөө яг ангийнхын зохицуулт мэрэгжлийнх нь байгууллагыг харж байгаа л 10 хэд л өгдөг. Яг энэ зоож байгаа л. Тэгээ яг нөгөө улсад тушаасан мөнгөөр нь часааж байгаа л. Тэм учраас бол хуучин бол тэр 50-60 байхдаа тэр таны яриад байгаа худалдаа гэдэг чинь нөгөө алтаа 10 хэд л өгдөг юм билээ. Надад тэгжэл хүмүүс ярьсан. Би тэгтээ харсан биш. Тэр нөгөө 50 хэдээс чинь нэг 10 хэдэн л хураагаад авчт нөгөө дүүлэн. Тэгтээ нэг хэдэн мөнгөөр худалдаа авчдаг. Тийм л юм байсан гэж ярьдаг. За, алтан таруугууд өсөж байгаа. Ер нь бол баруун талд таруугууд нилээн сав өсөж байгаа. Тэр байтугай одоо судалгаагаар жоохон агнуур зүү хий гэдэг. Би бол агнуур зүү өөхгүй л гэж. Яг өсчээг. Тэгтээ тэргүй ганц нэг урах тавьж байгаа гэдэг. Одоо тэгээ яг нутгийн иргэд ганц нэг урах тавиад явж байгааг нь хөр хууль яналтынхаа журманд баригдаагүй бол одоо ямар би эндээс харж байгаа шүү дээ яалтай. А тэр энэ хорь хууль гарсны давуу тал нь бол юу гэхээр гадныхан очиж хөнөөдг нь болчихж байгаа. Энэ бол маш чухал. Нутгийн иргэд хөнөөгөөд яавал гэж дээ. Тэр гоё өөр газрын жишээл одоо хотынхоо очиж л алддаг байхгүй. Тэгм учраас тэрийг хорьж байгаагаар маш чухал байна. За одоо байгаль орчны эсрэг гинт хэрэгтэй тэмцэх хилц байгуулагдсан. Тэгээ бид нар бол нэлээд хамтарч ажиллаж байгаа. За бус хааны хөдөл тоо толгой өсөж байгаа хэсэг талаар энэ хот нэр сүлийн судалгааны дүн хэлээд өгөрөө. За галт дэвсгийн хөлн дээр бол манайхан бас саналаа өгсөн байгаа. За амчин нэвтрүүлгийг бол би одоо хорих ямар ч арга байхгүй. Энэ өөрө хуулиараа хориул тэр хууль зүйн яамных нь л хордог байх. Яагаад гэхээр эн чинь надад тийм ирэх байхгүй байхгүй. За за Эквад. Юусан бэ? Эквада. Тэр судалгааны тоо байна уу? Богсоогоо өсч байгаа талаар. Аха. Сүүлийн судалгааны юм байна уу чамд үн? Тэг хэлээд гэж өсч байгаа мó өсөхгүй байгаа мó тэрийг сонсоод тэр гэдэг чинь. Тоо нь одоо алгаа. За тэгвэл за уцтай аваах. Билдэж байгаа юм. Дуусах юм нэлээд билдэж. Сайхан самбу. Шүү нэмээд асуу. Тэр тоогоо билдэж байгаа хариулч. За. Сайхан самбу. А сайтаас нэг юм сайн хэл дотуу орчихлоо. Тэр дуудлага худалдаагаар нэг харгал шанхгийн юу дуудлага худалдаагаар юу хчих вэ сайн? А тэр таац гэжтэй хуваарийн худалдаа гэдэг. За. За баярлалаа.